одоогийн байдлаар сая хийсэнчлэн таны энэ орон сууцны доох газырын өмжлөхч бол төр байгаа. Ний давт юм байгаа. Газар эзэмшигч хэн байноу гэхээр энэ дээр бол энэ барилгыг барьсан хувь хүн юм уу компанины нэр дээр газар эзэмшигтсэн юм байна. За 600 сая хийсэн таас 640 одоо орон сууцны тоо хадвал сөүхийн хэн мэдээлдэл газар нь байж гина гэсэн үг. За энэ эртэл гарсан тохиолдолд саяны хийсэн 7444 орон сууцнд байгаа. Нийс тэнхэ сая хүний иргэд ямар ч өмч хөрөнгө ингээд газар хөдлөлөөр гал усанд авттал ингээд өмч хөрөнгө болох юм хойлцон өнөөдөр эрсдэлтэй нөхцөл байдал байна. Газар болон хана дээвэр зэрэг барилгын үндсэн хэсгийн үл хуваагдах зарчмаар дундаа хязгаартаагаар эзэмшдэг холимог янзын загварыг хойл тогтох чигэд санал болгож байгаа. Өөрөөр хэл энэ орон сууц өмчлөгч бий даагад өөрт ногдож байгаа газараа заахын зарцуулаад, бэлгэлээ, түрээслэе, тийм харилцаа бол мэдээж үүсэхгүй, үүсэхгүй. Аа, бусад этгээд орчны газар дээр зөвшөөрлгүйгээр барилга байгууламж барих ирэхгүй болчихно гэсэн үг. Аа. Орон сууц амжилтгчдээ эзэмшүүлчихэхэр чинь энэ одоо зогсоол дээр дэлгүүр барь. Эсвэл энэ хүүхдийн тогломойн талбай дээр нь барилга барь. Юу өөр юм барьчих вэ? Зогсоол болгочих ч юм уу? Ийм боломжгүй. Яг гэхдээ энэ хүмүүс өөртөө мэднэ. Энд байшин одоо галд автчихул яах. <coughs> гэдэг энэ хүмүүс яа да яах вэ гэдэгс энэ газрын одоо өөрсдөө ховноогдвол зээмшүүлчихэж байгаа учраас магадгүй энэ сүрэлэг гэхэд дараа дараагийн эргэлтэнд орох энэ дээрээ одоо бас барилга байшингууд дараад өөрсдөө хэцэл байгуул тэр хоол зөө ирхэ олоод авчиж гэнэ гэсэн одоо тэрүүний ярьсан тэр галт төсвргү гэдэг юм уу нураах боломжтой орон сууц тэр чинь газар төрийн мэдэл байгаа учраас уучлаарай таны мэдэл дууссан таны байшингаа одоо нураах дүгэлт гарсан байна. Нураалаа та яваа л гих واخхгүй. Тэгэхээр энэ олон зуун сая тэрбум төгрөгийн одоо хөрөнгө өмчлөж байгаа энэ хүмүүсийн эрхийг одоо баталгаажуулах асуудал ярьж байгаа. Энэ өөрөө хууль зүйн үнэдтэй манай иргэний хувьд газар болон түүнес хангалт зориултын дагуу ашиглаж үүл болох бүхий л эд юмсыг үл хөдлөх хөрөнгө гэж үздэг. Иргэний хувьд мөн байнгын зориултаа газар таас хашгуу бэхлэгдсэн байшин барилга бусад зүйлс нь газрын үндсэн бүрдэл хэсэг байна гэсэн ийм зарлт байд. Орон сууцны ноторч гадаади иргэдч нас орон сууц авцсан багаа. Тэр хүмүүс чи одоо энэ газрыг бас өөх гэж шүү. Өөх гэж байгаа юм шүү гэдэг хардлага бол яригдсан. За энэ бол үндслэлгүй. Санаatschсан хуулийн төслийнхөө 44-ийг 1-дүгээр зүйлд газрыг ашиглах зорилгоор нийтийн орон сууцны доох газрыг өөхгүй хориглоно гэдэг ийм хуулийн төсөл санаачлалтсан. Өөрө бил орон сууцтанд байгаа тэр гадаади иргэн бол өргэн байвал тэнд доох газрыг нь л өөхгүй зөвхөн монгол улсын иргэдэд хязгаартаагаар дунд нь хэрэгцээнд нь өгөх юм одоо хуулийн төслийг бол санаачилсан за баярла Тэгэхээр Монгол улсад тохиолдх гамшигт эрсдэл бол жил ирэх бүр нэмэгдэж байгаа харин эсэргээрээ одоо хуучин социализмын үед баригдсан гэж хэлж болох орон сууцнууд бол маш эрсдэлтэй нөхцөлд багт. Тэгэхээр энэ үед хууль эрх зүйн зохицуулалтаар иргэд хохирохгүй байх дээрээс нь газар дээрээ бүтээн байгуулалт хийх сөөх болоод хэн нэг ажихаа нэгжэс болж хохирохгүй байх тэр бүх шийдлийг газрын тухай хуулийн шинжилсэн найруулгаар хийж яваа юм байна.